Шинжлэх ухааны технологийн их сургуулийн харьяа ахлах сургууль нь 2021-с 2022 оны хичээлийн жилд гүнзгийрүүлсэн сургуульд 10 дугаар ангийнхаа эсэлтийн бүртгэлийг 5 дугаар сарын 11-ээс 5 дугаар сарын 28-ны хүртэл онлайн бүртгэлээр явуулахар боллоо. Байгалийн шинжлэх ухааны суур мэдлэгтэй, техник технологи сонирхолтой, бүтээх хурлах авиастай суралцагчдыг гүнзгийрүүлсэн сургуультай инженерийн бэлтгэл анги, гүнзгийрүүлсэн сургуультай архитектур дизайны бэлтгэл ангид тус тус хэлсэн суралцахыг урьж байна. Тус ахлах сургууль нь их сургууль, ахлах сургуулийн залгамж холбоо хөгжүүлэн дэлхийд өрсөлдөх чадвартай бүтээлцдэг гэтээ Гүнбат мэдлэгтэй инженер архитектур дизайнеруудыг ахлах сургуулиас нэглэн бэлтгэл шатлсан тогтолцоо бүрдүүлэн олон улсын боловсролын чиг хандлагад нийцсэн сургалтын хөтөлбөрийг туршин хэрэгжүүлдэг ба суралцагчид үндэсний бүрэн дунд боловсролын сургалтын цөм хөтөлбөрөөс гадна олон улсын үр дүнд суурилсан Monstream нэгдмэл хос хөтөлбөрт хамрагдах боломжтой байдаг. Манай сургууль бол үүссэн байгуулагдсан цагаас эхлээд үнэхээр инженер болох одоо хүсэл сонирхолтой сурагчдыг бол ерөнхий боловсролын сургуулиас эсүүлэн сургалтыг бол стандарттай сургалт болон гүнзгийрүүлсэн хэлбэрээр бол зохион байгуулж байгаа. А бидний сургалтын зорилго бол ерөөсөө суралцагчдад инженерийн боловсролыг одоо мэрэгжлийн чиг баримжаар эрт үед нь олгох, үндэсний инженер бэлтгэл ажлын чанарыг бол сайжруулахад бидний зорилго бол оршиж байгаа. Суралцагчид 10-12 дугаар ангийн стандарт хөтөлбөрөөс гадна шинжлэх ухааны технологийн их сургуулийн 1-р курст үздэг дээд математик 1, физик 1, хар зураг 1-2, уран зураг 1-2, дизайн зохиомжтой хичээлүүдийг судлаж, кредит тооцоолох боломжтой. Захим сургалтын баз, зураг дизайны урлан, байгалийн ухааны иж бүрэн кабинет, лабораторийн тоног төхөөрөмж, хяналт мэдээллийн смарт орчин бүрдсэн анги танхимтай. Мөн 100 намрын эрчимжүүлсэн сургалттай инженерийн болон дизайны бэлтгэл ангийн суралцагчид тэрэлжид сургалтын баазад эрчимжүүлсэн сургалтанд 100 намрын улиралд хамрагддаг гэрээ давуу талтай. Дахин сануулхад эсэлэгчдийн Must High School зэгэмэн вебин эсэлт зэсээр 2021 оны 5 дугаар сарын 11-ээс 2021 оны 5 дугаар сарын 28-ны хүртэл бүртгэж эсэлтийн шалгалтыг 2021 оны 5 дугаар сарын 28-нд зохион байгуулахад суралцагчид та бүхэн амжиж бүртгүүлээрэй.